Тэгээ төрөөс хойш одоо гишүүдэд хүсэлтээгээд үнэхээр нийгэмд үүссэн энэ хурц асуудал хариулт хүлээж байгаа энэ асуудал дээр хурлын бодтой хэлцүүлэг хийгээд төвөнг сайдын ажлын дүгнээд сүүл дээр нэг сайн сайдыг өөрчилж байгаа болоод ингээд явчих хэлцүүлэг явж байгаа нь бол дэндүү харамсалтай байна л да. Бид ерөөс өнөөдөр сайдын асуудал яриагүй юм. Нийгэмд үүссэн маш том тулгымсан асуудал ярьж байгаа. Үнэхээр энэ их хурл оршин тогтнохгүй үед асуудал ярьж байгаа. А энийг одоо аль нэг нам очиж хувь зайг нь шийдэх. Тэгээд сөрөг хүчинд сүүлийн 3 жил огц засаглаагүй ардс намын асуудал гээд наашаа нэлцэх бол ямар ч болцоо байхгүй л дээ. Тэр тусмаа би зөвхөн юунд их эмзэлж ийн гэхлээр чон бороонор өгчээр дайлантуулаад одоо төрийг хөмөрөх юм байна. Төрийн эргэлт хийх юм байна. Үндсэн хуулийг өөрчлөх юм байна. Тэгвэл харин ёстой энэ засаг жогсрох ёстой, энэ их уурлах тарах ёстой. Үндсэн хууль талднаа гэдэг бол жидүүртэй их хурлын хийдэг ажил биш ээ. Эхлээд энэ өвчнөө анагаа. Ард түмэн биднээс энийг л хүсэж байгаа. Чадахгүй бол тэгээд яад гэвэл заазлагдаад жам ёсныхаа хувь зайгаа эдлэх ёстой. Их хурлын хувьд ердөө ийм сонголт байгаа. Тэгэхээр одоо бид нар барьж аваад үндсэн хуулийг өөрчлөөд өөрснийхөө хүснээ сонгуулийг хийгээд өөрсдийнхөө хүчээр сонгуулаад дотоод алхам тушаалаа хуваарлаад нэг эзэнтэй болоод ингээд яваад өгөөч гэж ард түмэн ерөөсөө үсэхгүй байгаа шүү. Чухамдаа ийм үндсэн хууль байгаа учраас өнөөдрийн хүртэл эрх баригч нам бүр өнгөрсөн 7 сонгуульд бүрт хариуцлага хүлээж ирсэн. Бүх сонгуульд эрх баригчид ялагдж ирсэн. Яагаад гэвэл бид нар үндсэн хуулийн дагуу намын хууль, сонгуулийн хууль, бусад хуулиа бол дандаа улахаа лоор оруулж баталдаг учраас бидний дотор өнөхөр дандаа юм жидүүчд олноороо орж ирдэг. Луураа сонгогдсон хүмүүс олноороо орж ирдэг. Тэд эргээд их хурлыг буруу замаар хөтөлдөг. Засгийн газруудыг унгаах шалтгааныг дандаа бий болгодог. А эргээд тэр бүх юм бол үндсэн хууль руу чичилдэг. Ийм л буруу тогтолцоо өнөөдрийг хүртэл явж байгаа. Бүх юм бидний их мэдлэлд байгаа. Бид өнөөдөр намын хуулиа зугаарч, сонгуулийн хуулиа зугаарч энэ бүх одоо шигшдэг, салгадаг, заагддаг асуудлуудаа засчих юм бол та бидний яриад байгаа энэ асуудлууд ерөөсөө байхгүй бол. Харин энэ үндсэн хуулийн ачаар өнөөдөр энэ жидүү илэрч байна. Өнөөдөр бид Эрдэнтийн 49-51% ярьж байна. Өнөөдөр бид Монголын төр ямар хэврэг усныг өнөөдөр бид үнэлгээг нь мэдчлээ. Өнөөдөр Монголын тусгаар тогтнолыг босруулахын тулд нэг хүнд 950 сая төгрөгийн үнэлгээндэл очсон юм байна. Дээх үед энэ арай бага байсан баг. Одоо өнөөдөр бол 950 сая төгрөг гээд ингээд принтерлцсэн юм шиг ингээд хүн болгонд зээл олгож байгаа нь бол өнөөдрийн Монголын тусгаар тогтнолын үнэлгээ ийм байгаа юм байна. Энийг өнөөдөр үндсэн хууль бидэнд илрүүлээд өглөө. Одоо энийг шийд гэж байна. Ийм үнэлгээ байхгүй нөхцөл рүү одоо цаашдаа аваачих. Энэ эрх мэдэл болцоо бол энэ их хурл бол байгаа. А хэрвээ энэ лүү орохгүй харин бүр эцэг хууль руугаа дайраад Монголынхаа тусгаар тогтнол ардчилсан нээлттэй нийгэм лүүгээ дайрж байгаа бол одоо энэ бол одоо яалтчгүй л та бид хугацаа дуусчээ. Та бидний ард түмний өмнө хүлээсэн итгэл замхарчээ гэдгийг нотолж байна. Та бид анханасаа л энэ их хурл бүрдүүлэхэд 65-ыг бүрдүүлсэн 60 тэрбумын асуудал бид нуусаар, булдсаар, мэлдсээр өнөөдрийг хүртэл одоо явсан. Танаа намын дарга, намын гишүүдээс олон хүн энэ асуудал дээр шудраг үгээ хэлсэн ч эргээд одоо бүгдээрээ энэ их хар хүчтэндээ автаад ингээд нурж байна. Тэгэхээр энэний улбаа гэдгийг дахин дахин ойлгож энэ өөрчлөлтөө хийх цаг болсон шүү гэдгийг хэлмээр байна. Арднаас тийш үгүй л нь.